Өнөөдрөөсөө ресторан, кафе, зоогийн газрууд хэвийн ажиллаж эхэллээ. Сар тахлын эрсдлийн огоо харгалцсан тэдэнтэй хариуцлагын гэрээ байгуулсны үндсэн дээр үйл ажиллагааг нь дахин нээж байгаа юм. Хоол үйлчилгээний газрууд зөвхөн вакцины 2 тунд хамрагдсан иргэдэд үйлчлэх юм а. Хариуцлагын гэрээ байгуулж үүдэнээс мэж хүн нэгжүүд яг ингэж халдвар хамгаалын дэглэмээр чанд баримтлж ажиллана. Ингэхдээ хүчин чадлынхаа 50% хэтрүүлэхгүй зааланд үйлчлүүлэгчид ширээ алгасаж суух юм байна. Нийтийн хоолны үйлчлэл эрхлэгч байгууллагын ажилтнууд болон үйлчлүүлэгчдийг вакцины 2 тундаа бүрэн хамрагдсан байхыг шаардах юм байна. Өнөөдөр нийслэл дүүргийн удирдлагууд ресторан, зоогийн газар, кафе, кофе шоп зэрэг нийт 2511-тэй хариуцлагын гэрээ байгууллаа. Хэрвээ аж ахуйн нэгжүүд гэрээнд заасны дагуу халдвар хамгааллын дэглэмээ баримтлж ажиллаж чадвал үйл ажиллагааг нь хязгаарлалсан бус салбарынх нэгч энэ жишгээр ажилуулж эхлэнэ гэж хотын дарга мэдгдлээ. Энэ хүн цаг хэцүү үед хэдүүлээ энэ дүрмээрэл нэг ажиллах тийм. Энэ дүрмээр ажиллаад хариуцлагатай яг энэ дүрмээрээ ажиллавал өөр одоо шинэ би та бүхнийг яаж дэмжмөр вэ? Тэр хэмжээгээрээ дэмжмөр юм. Аа эсрэгээр нөгөө хүн орондын заа барихгүй. Нөгөө үйлчлүүлэгчлэр нь одоо шинэ 2 тунгаа 14 хоногоос дээш хийлгээгүй одоо шинэ 1 тунгаа хийлгэсэн 2 тунгаа хийлгээгүй вакцины хамрагдаагүй иргэдэн үйлчлээд нөгөө өвчин тараагаад нүдэн тарагдаж гарт өрөгдөхгүй тэр чөтгөрийн вирусыг тараагаад байгаа хүмүүсүүдэд үйлчлээд байгаа нь эргээд энэ вакцины хамрагдаагүй байгаа үлдсэн улсуудаа маш өндөр эрсдэлд оруулж байгаа. Яг энэ хариуцлагын гэрээгээр ингээд чанартай сайн одоо стандарт бариад ажилчвал дараа нь би юу бодож байгаа гэхлээр тэр фитнес жимүүдийг бас нэг. За одоо Улаанбаатар хотын иргэн төрөн байгаа тэр ажилчлалтай холбоотой бусад газрууд, жуулчны баазууд байна. Тэдний нэ. Тэгэхээр хариуцлага гэдэг зүйл дээр одоо хэдүүлээ ойлголтоо нэгтгээд ингээд одоо явхан зүйтэй явахаа гэж одоо би бодож байна. Ийхүү дэглэмээ зөрчил эрхийг нь хязгаарлах хариуцлага тооцох хатуу бодлоготойгоор нийтийн хоолны газруудыг ажилуулж эхэллээ. Сар тахлын хязгаарлалтаас болж аж ахуйн нэгжүүд хаалгаа барихтаа хүрсэн. Тиймээс тэд төвчээр тасралаа цахим эсэргүүцлийг эхлүүлж холбогдох байгууллагуудад шаардлага хүргүүлээд байсан юм а.